За үзэгч та бүхний амгалан гэрээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн хуулийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлэгт улсын хурлын дарга Занданш нар оролцож байна. За зочинтой улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар батлан гаргасан зарим хуулийн үзэл баримтлал зохицуулах харилцаатай болгох асуудлаар ярилцах болно. Тэгэхээр улсын хурл баялагын сангийн тухай хуулилд эрхцсэн орчныг бүрдүүлээ, сан байгуулах боломжийг бодлогын хувьд одоо бий болголоо. За энэ хуулийн гол зохицуулалт нь ерөөсөө ард түмэн баялагын эзэн байх, баялагын үр өгөөжийг иргэн бүрт одоо тэгш хүртээмжтэй хүргэж байх боломжийг бүрдүүлэхэд чиглэсэн одоо алхам болж чадсан уу? Аль эсвэл цаашид бас бодлогын хувьд тодорхой зохицуултууд хийх шаардлага үүсэх үү? За одоо Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд 2019 онд оруулахдаа бид одоо санаачлаад байгалийн баялаг, ард түмний мэдлэлд төрийн хамгаалтанд байх зарчим нийцүүлж төрийн нийтийн өмч гэж тодорхойлоод за байгалийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж одоо ба ирээдүйн иргэн бүрд тэгш хүртээмжтэй байх эрхцүү орчныг бүрдүүлнэ гэж ингэж үндсэн хуульчилсан юм. Тухайлбал одоо байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах байгалийн баялагын үр өгөөжийг одоо ба ирээдүйн иргэн бүрд тэгш хүртээмжтэй байхад чиглэгдэнэ гэсэн юм аглахт. За энэ бол үндсэндээ бид олон улсын төр дотор Норвегийн байгалийн баялаг ихтэй улсуудын байгалийн баялагаа эрэлтэнд оруулсан баялагтай эзэн байсан дуршлагыг судалж юм оруулсан залт. Энэ баялагын сан бол хоригдлын ирээдүйн өмсөн хөрмтлэн сан ирээдүйн өвсөн хөгжлийн сан гэсэн гурван үзэлбэртэй байна. За энэ маань одоо ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр буюу үндсэндээ байгалийн баялаг ашигласны төлбөр дотор байна. Байгалийн баялаг нь үндсэн хуулиараа дэлхийн бүх улсын үндсэн хуулиараа төр ард түмний мэдлэл байдсан бол тэрнийг ашигласны төлбөрийг төлдөг нь одоо роялти буюу эрхийн дотор байна. Энэ татварын орлогууд зам стратеги орд газруудын өрөгөж өрөлөл ногдлаа шиг энэ үндэсний баялагын санд төвлөрч ингээ хөгжлийн зорилтоор хөрөнгө оруулалтын зорилтоор за иргэн бүрдээ хоригдлын насныс нэрийн насныс хоригдлын сангийн хэлбрээр за ирээдүйнх энэ одоо ирээдүйн Монгол улс иргэн бүрд хүртээмжтэй байх ийм бодлого хэрэгжүүлж байгаа. Ер нь одоо баялагын сангийн үндсэн олон улсын зарчим бол ийм зарчим болж байгаа. Ер нь одоо сангийн орлогыг төрийн мэдлэлдэх стратегийн ордуудаас төлөвлөрүүлнэ гэж үзв үү? Аль эсвэл одоо хувийн хөвшилд бас мэдлэлд нь харьяалт эзэмшилтэнд байдаг стратегийн ордуудаас тодорхой хэмжээний орлого төлөвлөрүүлэх ёстой гэдэг зарчим тодорхойлогдсон уу? Нэгдүгээрт хувийн ч бай, хувьсгалын ч бай, төрийн ч бай, хамтарсан ч бай, гадаадын ч бай, дотоодын ч бай бүгд ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр гэдэг татвар төлдөгөө. Энэ бол нийт борлуулалт тооцоолдог ашигаас биш. Ерөөсөө тэр нөөц ашиглаж байгаа учраас тэр ашигтай хэсгээс үл хамааран нийт борлуулалтын тодорхой хуваар 12 ч юм гээд төлбөрлөдөг. Энэ ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрөөр үндэсний баялагын сангийн ирээдүйн сангийн тодорхой хэсгийг бүрдэж байгаа юм. Хоёрдугаар нь энэ бол стратегийн орд газруудын төрийн өмч дондох ноглаа шиг тийм ээ. Амнаатаа бол бүгд төлөх нь шүү дээ. Стратегийн орд газруудын төрийн өмч дондох ноглаа шиг. Жишээлбэл Эрдэнэтийн жишээлбэл 5 толгой. Одоо 100 ба шүү дээ. Бидний ч ноглаа шиг ус тодорхой хувьд нь хөгжлийн санда хөгжлийн санда хөрөнгөлийн санда гэж хуваагдаж хөрөнгөлөгдөж явдаг. За 3 дугаарт нь бол яг хуулийн төсөлд Цэнгийн газрын санлын дагуу одоо стратегийн орд газруудыг бол бас тодорхой хувийг нэг л хувьцааж мэсгэж эзэмшнэ гэсэн ийм залт Цэнгийн газраас оруулж ирсэн. Энэ бол одоо 34% байх юм байна. Хөрөнгө оруулалт агуулгаад гэсэн гэж өөрчлөгдсөн. Нэг хувьцааж 34-өөс илүүгүй хувь эзэмшнэ. Өөрийн хөрөнгөөр хайгуулгээд олцсон ч гэсэн агуулгатай. Сангийн хөрөнгийн зарцуулалтыг ямар хүрээнд байхаар тодорхойлов? Ямар ямар чиглэлээр зарцуулна гэсэн үг? Оо засгийн газраас гурван үндсэн чиглэлийг оруулж ирсэн л дээ, тийм ээ. Тэгэхээр хоригдлын сан бол Монгол банкнд байршина. Хоригдлын сан Монгол улс иргэн болгонд нэрийн нас одоо үүсгэнэ. За тэн дээр одоо саяны ногдлаа шиг амнаатын төлбөрөөр хоригдлын сан ч өсч үржээд яваад байна. А тэр өсч үржиж байгаа санга иргэн өөрийн нэрийн насаа тодорхой зорилттой тухайлбал эрүүл мэндийн тухайлбал орон сууцны
орон сууцтай бол яг өдөрөнд төлөж байна. Орон сууцны ипотекийн зээлийн ч орон сууцны дэмжлэг гэсэн эргэл агуулгатай байгаа. Ийм зөвлөлтүүдээр ашиглахлохоор тодорхой заасан. А сангийн урлагыг өсгөх одоо боломжийг ямар хүрээний зохицуулалтаар? А энэ сангийн хөрөнгө өсгөх асуудал бол Норвегийн сангийн туршлага бол улсынхаа төв банкын дээр байршлаад сангийн яам удирд зүйл засгийн газар орцсон удирд зүйл хэлэлт тавиад за ингээ энийг бол хараа тус мэрэгжлийн удирдлага улс төрөөс хараа тусаар хэрэгжүүлдэг. За энэ залтанд бол заавал ард түмэнд нээлттэй байхын тулд бүх шийдвэрийг улсын хурлаар хэлэлцүүл шийдвэрлэдэг байх. Ийм зарчмын хувьд тусгасан. Мөн ард түмний нээлттэй хэлцэж байгаатай ялгаагүй гэсэн үг. А баялагын сан засаглалын хувьд одоо улс төрөөс аль болохоор хараа тус байх боломж бүрдэж чадсан уу? Ер нь одоо эцсийн шийдвэр улсын хурл гаргана гэдэг нь одоо улс төрөөс хамааралтай зарим одоо сөрөг нөхцөл байдлууд үүсэх эрсдэлтэй байна гэсэн үг үү? Цаашдаа ийм нөхцөлийг яаж хаах вэ? Ерөөсөл хамгийн гол асуудал энэ шүү дээ. Жий аль болох хараа тус ерөөс бүрэн л хараа тус байх хэрэгтэй байхгүй мэрэгжлийн удирдлага чинь. Болгож байгаа зарцуулт нь. А мэдээж орлого төлөвлөлтөнд бол ард түмний хяналт буюу улс төрийн хяналт бол байна. Хяналт тавих зорилгоор улсын хурлд танилцуулж шийдвэрлүүлж байгаа юм. Ерөнхий арамын тийм байц. А ер нь яг хуу хөрөнгө оруулалт бол өөрөө мэрэгжлийн удирдлагаар ангадаг хэрэгтэй. Хараа тус мэрэгжлийн альва нэг сангууч шиг одоо энэ авлигалын сан болчлохгүй. Энэ бүх нөхцөлийг хаах зорилгоор нээлттэй тод байдлыг болгож байгаа. А цаашдаа хүлээлт тушаалтын хяналтаас албан туш альва албан тушаалтын хяналтаас бол ард түмний хяналт илүү хүчтэй байхгүй. Ард түмний үүднээс ил тод байх байтал. Энийг л ил тод байдал хамгийн сайн хяналт гэж үзэж байгаа. А ер нь ирээдүйн сангийн хуулиар ирээдүйн сангийн корпорацыг 2019 онд байгуулах гэж байна. Энэ корпорац бол жинхэнэ Норвегийн загвараар, олон улсын загвараар хараа тус мэрэгжлийн удирдлага хэрэгжүүлдэг, үр ашигтай хөрөнгө оруулалт хийдэг, мэрэгжлийн банк санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг. Ийм хөрөнгө оруулалтын сангийн хэлбэрээр зохицуулсан ирээдүйн сангийн корпорацыг хөл хүчин төгөлд үйлчилж байгаа. Тэрүүгээр ч үржиж хараа тус бүх юм байгаа. Энийг байгуулж ажиллуулах болохгүй. Хэдийд байгуулах боломж үүрдэх вэ? Одоогор бол Эрдэнэс Монгол компани мэдээлэл байна гэсэн удирдлага. Тэгээ Эрдэнэс Монгол компани орлого төлөвлөгч гэдэг боيو толгой компани гэж авч байгаа шүү дээ. Стратегийн ордуудын томлогын төч том нөж байгаа. За хоёрдугаарт нь улсын хурлаас бас энэ бүхэнтэй холбоотойгоор мэрэгжлийн нэгдсэн холбооны эрхцэн байдлын тухай хуулийг баталлаа. Эднээс ч уйлдна. Мэрэгжлийн нэгдсэн холбоод төрийн зарим үүргийг хэрэгжүүлдэг. Зөвшөөрөл олгодог хүн сурталтай ажлыг мэрэгжлийн холбоод олгодог тийм ээ. Мэрэгжлийн холбоо ч одоо эдийн засгийн холбоод улс төрөөс хараа тус мэрэгжлийн альва үйл ажиллагаанд хяналт тавьдаг, оролцдог ийм мэрэгжлийн холбооны нэгдсэн байдлын тухай хууль гэж. Энэ бол ер нь Азийн хөгжлийн загварын хамгийн чухал хэсэг байхгүй. Ниалунгай баг өрсөлдөөнтэй зах зээлийн багтаамж багтай улс орнуудын энэ мэрэгжлийн холбоотой үүрэг оройл маш өндөр байдаг. Эднээс бас хяналт тавьж байдаг. Жишээлбэл одоо энэ хөрөнгө оруулалтын санч байна. Мэргэжлийн нэгдсэн холбооны эрхцэн байдлын тухай хууль бол одоо үйлдвэрлэгчдийн холбоонууд байна тийм ээ. Арьс ширний үйлдвэрлэгчдийн холбоо байна. Тэгэхээр арьс ширнийхээ 51%-ийг Монгол ус хайдаг болсон. Тэгэхээр энэ бол өөрөө цагаан алт гэдэг шүү дээ. Энэ цагаан алт үндэсний хөтөлбөрийг хөгжүүлэх нь. Энэ мал аж ахуй, хөдөө аж ахуй үйлдвэрлэлийг дэмжих нь. Энэ хөрөнгө оруулалт маань зөвхөн уулуургаас хамаарльтай биш. Олон төрөл болж өгч өгдөг. Хүнсний үйлдвэрлэгчтэй холбоо байна. Гурил үйлдвэрлэгчтэй холбоо байна. Энэ мэрэгжлийн холбооны эрхцэн байдлыг тогтоож одоо тэр тусгай зөвшөөрлийг төсөөл нэг аль нэг яамны нэг албан тушаалтан хүн сурч ирдэл суугаад байдаг ш. Холбоод нь жилжүүлж өгч болдог. Энэ зөвшөөрлийн хуулиар нэг зохицуулсан. Энэ бүх зохицуулалтыг мэрэгжлийн нэгц холбооны эрхцэн байдлын тухай хуулиар хийсэн. А салбар үүрт одоо нэгцэн холбоо байгуулагдах боломж бүрдэж гин гэсэн үг үү? Аль эсвэл одоо тухайн салбарын сайн дураараа зохион байгуулалтанд орох уу? Тухайн салбарын угаасаа сайн дураараа зохион байгуулалтанд орсон байдаг. Өөрөстэйг хэрэгшиг хамгаалдаг байхгүй юу? Болтой ажилтнууд тагмаас гадна жишээлбэл одоо ноос ноол үйлдвэрлэгчтэй холбоо гэдэг чинь мэрэгжлийн нэгдсэн холбоо байж гэнэ. Эний сайн ажиллагааны үр дүнд Монголын ноол ур хадаа зах зээлд гараад одоо Италид самс ноол ур экспортлогч гол улсууд нэг болчихлоо. Тийм. Тэгээд энэс маань эцсийн бүтээгдэхүүн шингээгээд тэрбум долларын экспорт хийдэг, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг 50,000 ажлын байр шинээр болох там салбар болох зорилттой байд ажиллаж байна. Энэ нэгдсэн дуу холбоог зохицуулдаг, энд нь холбогдох яамд газар хориг саад тэг тавьдаг, зөвшөөрөл тэглүүлдэг биш, дэмждэг энэ зохицуултыг хийж байгаа л байхгүй юу.
За улсын хурл импортын урал тэжээлийг гали алуун татвараас чөлөөлөх хөдөлгөөний орчныг бүрдүүлээ олгох тогтоол гаргалаа. За ингэснээрээ цаашид гурлийн үн одоо буурах гэдэг юм уу, хангамж тасалдахгүй байх бодлого одоо зөв болох зах зээлд одоо шударга өрсөлдөөн бий болох боломж бүрдэж чадчихна. За засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслийн танилцуулга зааснаар гурил үйлдвэрлэгчид бол монопол байдлаа ашиглаж үйлдвэрлэлтийг зохиомлоор багсгаж хомсд үүсгэж байна гэж үзэж байгаа. Харин үнэхээр хомсд үүсгэж байгаа. Үүнээс болоод үн өсгөж байгаа. А тэгээд зах зээлд хэрэглэгчдийн амьдрал дарамт үзүүлж байгаа бол энийг зохицуулах хуультай. Тэгээд үүний дагуу нэгдүгээр бид энэ гурлийн интервенци богино хугацаанд хийх. Ингэжэж гурлийн үнийг тогтворжуулах, энэ дутагдлыг нөхөх, хомсдлыг нөх ийм шийдвэр гаргасан. За үүнтэй уялдаатай холбоотойгоор бас тарайлан эрхлэгчдийн хэрэгшгийг хохирчлахгүй. Дотоодын үйлдвэрлэлээ унгаачлахгүй. Ямар ч бас улсын хурлаар энэ хууль батлагдсантай холбогдлоо тусгаалсан тогтоол батлсан. Энэ бол газар тариалан үйлдвэрлэгчийг дэмжих, гурлийн үйлдвэрлэлийг дэмжихэд чиглэгдсэн ийм тогтоол гэж хэлж болно. Энэ тогтоол зааснаар жил болгон 100 сая тонн, 100 сая тонн бол Улаанбаатар улсын нөөц тодлож авч байхаар холбогдох зардал хүү санхүү зээл татварын бодлогоор дэмждэг байхаар гадаад гарах экспортыг нөхцөлийг хангадаг байхаар за цаашдаа гурлийн чанар үйлдвэрлэлийг дэмжсэн Улаанбаатарын үйлдвэрлэж чанарыг дэмжсэн юм зөвхөн бодлого хэрэгжүүлэхэд засгийн газарт даатгасан, даалгасан ийм тогтоол батлсан. Ингэснээр бол газар тариалан үйлдвэрлэгчдэд одоо энэ тариалтын үед бол ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэхгүй байх бүх хил талын арга хэмжээг авахыг засгийн газарт даалгасан. А айлын татвараас чөлөөлөх шийдвэр гаргахтаа ямар нэг цаг хугацааны гэдэг юм уу хэмжээний хязгаар тогтоосон уу? Тогтоосон. Энийг бол засгийн газарт үйлдвэрлэлийн байдлаа уйлдуулад одоо шинчилэн тогтоож байгаа. Эсвэл тэгэлж болохоор тийм ээ. Хугацаанд 7 сарынээс одоо уйлдуулан тогтоож байгаа ийм уян хатан зохицуултыг хийж гисэн. За улсын хурл мал аж ахуйн салбарт уур амьсгалын өөрчлөлтөөс хамаарсан одоо сөрөг нөлөөллийг бууруулахтай холбогдох бас хууль гарлаа. Энэ хууль гарснараа мал аж ахуйн салбарт бодлогын томоохон өөрчлөлт гарах уу? Энэ хууль батлагдсанараа ямар ч байсан уламжлалт мал аж ахуйд ухраад байгаа уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөг бууруулах. За улмаар шинэ хорчоо гэсэн хөдөлгөөнийг дэмжих эрхцүү үндсийг бүрдүүлсэн. Энэ бол шинэ хөдөө хөдөөгийн сэрэлтийн нэг салшгүй хэсэг болно гэж үзэж холбогдох одоо санхүүжилтийн хууль бүр төслүүдтэй хамт уян хатан хэлбэрээр шийдчихсэн. Одоо энэ шинэ хоршоо маань хоршоолжуултыг дэмжих замаар хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн мал аж ахуйн үйлдвэрлэлийн одоо чанарлаг таваарлаг байдлаас ахууллаад хөдөлмөр хорших үйл ажиллагааг төвчлүүлэхэд чиглэсэн юм хууль батлсан. А шинээр батлсан хуулийн үзүүлэлтээр бол одоо хоршоодыг ямар хүрээнд илүү дэмжих боломж бий болж байна? Зөвхөн зээлийн бодлогоор дэмжих биш, бусад талын одоо зохицуултууд хангагдаж чадах уу? За энэ дээр гол асуудал нэг тийм багм л да. Жишээлбэл малчид нэгдээд хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, мал аж ахуйн үйлдвэрлэлээ дэмжих зорилготой газар ашиглах бол тэнд одоо тэжээлийн өргөмөл тарилж болно. 5 га хурдлах газрыг олгож болох тийм ээ зөвхөн зээл хөнгөлтөө зээлээс гадна юм татварын юу газар олголтын захиргааны бус хэлбэр дэмжих юм зөвсөлт гэж гэсэн. Бусд асуудал нь мөнх албаны хувьд зөвсөлдөгдөн. За дээр нь одоо тэмүүлэн нарын гүшүүд бид одоо өргөн баригдсан энэ хууль хэлцгээ төрүүлж байна. Энэ малчны эрхцүүлэн байдлын тухай байна. Энд бол малчдын нийгмийн даатгалын шимтгэлээс ахуулаад одоо малчдын мал аж ахуйн салбарын үр ашиг их асуудлыг зөвсөлдөн шийдэх зорьсон юм бас хуулийн зүйл байна. Цаг хугацааны хувьд хэдэнээс хэрэгжүүлв? Шинэ гарсан хууль 5 сарын 1-ээс хэрэгжүүлв. Тухайн үеэс эхлээ зээл олох уу? Энэ бол засгийн газрын тэр шинэ хоршоо хөтөлбөр төслийн ажил. Ер нь хоршоо над ашигтай байх гэж малчид асуусан шүү дээ. Таа ч гэсэн тэгж бодох ёстой үү? Бид дангаар явах юм зү тийм үү? Энэ олон малттай хүний дагаад эсвэл нэг компанид дагсан хоршоонд ороод би хохирчих юм байна гэсэн үзэл санаа малчдын дунд хамгаалдаг. А тэгвэл энэ хоршоо мөнгө холбоо гэдэг бол ишвэл мал аж ахуйтай уулдаж баг байгаа байхгүй юу? Одоо мал аж ахуйн баг бол тийм ээ. Манайх энэ амьдралын ойлгодог. Багийн хурл ерөөсөө хийгдэх болсон. Багийн хурлын дараа нь тэр бас байхгүй болгоц. Энийг сэргийх. А гэтэл хуучин бол энэ нүүдлийн мал аж ахуйн систем талын нэг тарсан байгаа учраас 10 гэрийн дараа багцуулагч зүйл бэлчээр ус малчны эрүүл мэнд
сайн 3 асуултыг 10 гэрийн дараа өөрсдөө сонгоддог гэсэн үг. 10 үрхийн дарга нь 10-ын систем гэж. Ингээ 10 гэрийн дарга нар цуглаад 10 гэрээр малчны өрхийн, малч өрхийн нэгц холбооны ангатагч холбоо үүсчихэ. Энэ дээр чинь зөвхөн хоршооны асуудал шүү, тийм ээ. Тэр тухайн 10 айлын хүүхдийн босрал, өөрсдийнх нь босролын асуудал, эрүүл мэндийн асуудал, тэр үед 10 гэрийн одоо соёл босрал, сонин гэгээл хэрэг цухлагч хүртэл байлаа шүү, 10 гэрийн хуулагч хүртэл томилдог. Ингээ 10 гэрийн дарга тэр мал тооллого, бэлчээр усны зохицуулт. Тэгэхээр 10 айл дотор бол хин хэнийгээ одон судраар хин бидний өдөрт явах гэдэг сонгочтой байхгүй. Сонгох байхгүй. 10 гэрийн дагада найд идэх чинь болохгүй л 10 гэр хуралдаад тэнийг агцуулчих болно тийм ээ. Тэгээ тэр бол ихэвчлэн оронтгийн ёс уламжлаад иргэнтэл эрүүлдэг одон судрааны мэддэг учраас сайн үнэ сонгодог. 10 гэрийн дарга нараа хуралдаад одоо сумын малчтын албаа. Тэгэхээр 10 гэрийн дарга нар чинь бидний бэлчээр яаж юм өвөл зүний байдал яаж юм дандаа хашаа туршлахтаа үгийн дагадаггүй 10 гэр дунд ерөөсөл байдаг байхгүй. Уламжлаараа хүннү сүннүгөөс ингэж ирсэн юм билээ. Мал малж ирсэн үуч манжи вест оруулчлаа гэж сайн малчтай уулзчих дэрж байгаа юм л да. Тэрний га сэргийг ширж байгаа. Ингээд сумын холбооны дараа холбоо нэгтчихэр сум нь аймгийн холбоо байх болно. Аймаг улсын холбоо байх болно. Ингээд улсын хэмжээнд мал махаа экспортлээ, тийм ээ. Ингээд нийтлэг бодлогоо мал үржил өгсөгөө сайжруулах, бэлчээрээ дөрөв талахыг боли. Малын эрүүл мэндээ сайжруулах, ингүүл гадаад тахаар ингэж өөрсдөө төлөө ажиллах бол зүгэрч. Тэгвэл төр ажугаас нэг ажил хийчих гээд зарчсан зарчим өөрөө өөртөө гал өнө гэдэг хэрэгтэй. Улсын намч тэр альбаа мэрэгжлийн холбооч гэсэн тэр нийтлэг хэрэг шиг хамгаалдаг байгууллагатай байгаа хэрэгтэй. Бодлогын аж үйлдвэрийн танхимч тэр тийм ээ. Ноос нолрын холбооч тэр. Тэгтэл нь малчтын холбоо маа ноос нолрын холбоотой, махны холбоотой, уйлдаа холбоотой ажиллаад ингээд энэ зээл татврын бодлого хэрэгжүүлээд ажлын байр бий болгоод үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлээд малчтын орлого нэмэгдээд нийслэл хотын иргэд хямд үнэтэй сүү цагаа дээр мах махан бүтээгдэхүүн хэрэглэх ийм үнцгийг бүрдүүлдэг олон улсын төслөг байна. Манай уламжлалч гэсэн юм маш чэнжийн гараар дамждаг чанартай эрүүл бүтээгдэхүүнээр иргэдэд хангадаг бас үйлдвэрлэгчтэй, баялаг бүтээгчтэй ашигтай ийм тогтолцоо хамгийн үр ашигтай болох дэлхийд даяар нотлогдсон хөдөө аж ахуйн салбарт. Энэ бол одоо Шинэ Зеландын, энэ Скандинави орнуудын, Япон, Солонгосын ч гэсэн ерөнхий жижиг хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд ийм чарчмал юм. Ингэж яж илүү үр ашигтай болдог. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний улсын нийтийн телевизийн Монголын мэдээ сувга хуулийн цаг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлэгт улсын хурлын дарга зандынч нар оролцож, за улсын хурлаас батлан гаргасан зарим хуулийн үзэл баримтлалтад холбогдох асуудлаар байр сууриа илэрхийллээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.